хүргэе. За юуны өмнө бас их хурлын удирдлагуудын зүгээс энэ үйлчлэлтийн талаар бас тодорхой арга хэмжээ авч мэдээлэл хийгээч гэсэн саналыг бас хүлээж авч өнөөдөр мэдээлэл хийл гэж байгаа тахч байна. За ер нь үйлчлэлтийн байдал бол эрт хүндэрч эхлэв. Зарим цамд бол одоо маш их хэмжээний цас ороод мөстөд мал бэлчих бололцоогүй болсон. За өвжилт хүндэрсэн сумд нь өвжилт гайгүй байгаа сумдлууга орчиж байгаа учраас үнэхээр бэлчээрийн асуудал бол маш хүнд болж эхэлж байна. Одоо манай аймгийн хувьд бол жаргал, цэцэрлэг, цагаан үр гэсэн сумд бол хүнд болсон. За эдгээр ялангуяа жаргал цэцэрлэгийн малчид одоо бус сумдлууга отороор ороход бол нэлээд хүндрэлтэй байдал бол үүсээд байгаа юм байна. Учираас бас энэ отрын асуудлыг сайн зохицуулж өгөхөд манай онцгой байдал анхаарах юм шаардлага байх шиг байна. За цаашдаа яаж хүндрэхийг бол одоо хэлэхэд маш хэцүү байна. Малчтын хувьд бол ялангуяа энэ зудан дөрцсөн байгаа сумдын иргэдийн хувьд үнэхээр хүнд байна. Байнга бол одоо утаар ярьж байна, хэлж байна. Гэхдээ одоо нэрээ яамаар юм маш л одоо хэцүү юм нөхцөл байдал бол орсон байна. Тийм учраас тэр хилээд байгаа одоо ялангуяа одоо мах ах тухайн асуудлыг нэлээд сайн зохион байгуулж өгөх юм шаардлага байх шиг байна. Малчид одоо арай гайгүй байгаа дэр нь хань ихт одоо бас хүндэрсэн учраас тарган байгаа малаа бол нядлах ийм арга хэмжээнүүдийг авж эхэлж байна. Тэгэхээр энэ чиглэлд нь анхаарах нэгдүгээр, хоёрдугаар одоо тэгэхэд хавтгаадаа хүндрээд эхлэх юм бол тижэл гэдэг юм уу одоо өвсөөр хангана гэдэг бол хүндрэлтэй байд юм билээ. Тэгэхээр энэ чиглэлээр одоо яах ёстой юм гэдгийг бас нэлээд одоо судалж үзээд манай онцгой байдлын ерөнхийдөө бас тодорхой арга хэмжээнүүдийг авах шаардлага бол бас гарах бах. Энд яг хүүтний ирч чангарчаагүй шүү дээ. Одоо 12 нэг сар хүүтний ирч чангараад ингээд ирэх үед бол энэ нэг нүүдэлсэн, отрсон малд бол маш хүнд болно. За хавар дээр нь одоо бас хүндэрчих юм бол бүр одоо малын хорогдол нэмэгдэх юм нөхцөл байдал бол үүсэж болзошгүй байна. Тийм учраас урьдчилсан тодорхой арга хэмжээнүүдийг л одоо зохион байгуулалтаас авах хэрэгтэй байна. Үйлчлэлт хүндрээгүй сумд руу одоо отороор ороход нь яаж зохион байгуулах вэ? Хаанахын малыг оруулах вэ? Гэт ийм арга хэмжээнүүд орон нутгийн онцгой байдалтайгаа хамтраад дайчхан байгууллагуудтай хамтраад хийх зайлшгүй шаардлага бол тулгарч байна. Тэгээ нөхцөл байдал бол хаанаа тодорхойгүй байгаа шүү дээ. Бид нар яг зүгээр цаг уурын хувьд бол нэг сарын прогноз гаргах бах. Тэгтэл одоо бас эрсдэлтэй. Яаж чааштай бол хүндэрж мэднэ. Тэм учраас болцшгүй хүндрэлийг тооцоод төлөвлөд ингээд ажиллах юм шаардлага бол үүсэж байна. Тэм учраас ер нь энэ ямар арга хэмжээнүүдийг авах гэдгийг хэдүүлээ сайн ярилцаад тэгэд засгийн газрын зүгээс их хурлын зүгээс арга хэмжээнүүдийг авч эхлэмээр байна. Магадгүй малын хөлийн татврыг нэг жилээр одоо хойшлуулах уу яах вэ? Тийм ээ. Ягагт бол малчтын орлого бол хүндэрч байгаа юм билий. Нэг арьс шир тэг малаас гарч байгаа одоо энэ бүтээгдэхүүнүүдийн үнэ нь байхгүй, махны үнэ унтсан ийм үед болоод орлог хүнд учраас нэг өвс тижэлээ бэлдэж чаддаг. Өвс тижэл нь асар үнэтэй болсон байна. Тэгэхээр энэ ямар арга хэмжээнүүд ахав гэдэг дээ. Зааг хариулах. Хүнс өдөө ач хүн гүйлдвэрэн сод. Хаянгагийн болорч юм. Мах үлтгэл малын үлийн татвар орон нутгата тогтоож болж байгаа сумын төвшөнд тэгэлж болж байгаа засуудтай үйлгээл тэгэлж байгаа. За. За сая даваасрын гишүүн асуулаа малын хөлийн татварыг хөнгөлөх зүйлэх асуудлыг бас ярилцъя гэсэн саналыг тавилаа. Малын татварыг бол одоо орон нутаг аймаг сумд өөрсдөө шийдэж байгаа, сумын иргэдийн хурал шийдэж байгаа. Тэр зуттай сумд малын хөлийн татварыг хэвээр нь байлгах уу, хөнгөлөх үү гэдэг нь сумын эрх мэдлийн асуудал аа гэдэг нь бас
хэлэх байна. За мах бэлтгэлийн талаар ярилаа. Одоо цац сууд болж магадгүй бас нилэн дийлэх газар бас нилэн цагаан зодорхой бай. Учир бас малчд бол одоо мал маха нилэн одоо хийж гэн. Махны үн бол бас яг уналтай байна. А нийслэлийн нөөцийн махыг бэлтгэхийг бол одоо 24 оны 1 сарын 1-ээс нийлд өөр хариуцгаар болсон. Урд нь бол хүн сэтгэл ажиллах хөнгүүд юм хариуцдаг байлаа шүү. А мах бол мах бэлтгэлдэр бол одоо нийслэл энэ жил ихэд 42 тэрбумыг одоо нөөцийн мах бэлтгэлдэр одоо тавьсан байгаа. Тэр хэмжээндээ одоо махыг хол нөөцийн мах бэлтнэ гэдэг хэлээ. Онгараач гэсэн бас нөөцийн мах үргэлжилж бэлтнэ. За цэрэн бэлийн даваасрын гүшүүнд тодруулж асууя. Энэ үйлчлэлт хүн дээр ирэхээр бас малаас гадна яг тухайн орон нутгийн малчд нөгөө малаасаа холдож чадахгүй. Тэгээд нөгөө сэтгэл санааны дараасаа болоод өвчлөлт бас их одоо гардаг юм аа. Энэ чиглэлээр одоо манай жишээл эрүүл мэндийн шалбар ямар арга хэмжээ авъя гэж бодож байна. Нөхцөл байдал бол цаа хүндрээ шүү. Тийм учраас одоо тэр улсууд чинь малаяя гэж мал дээрээ байгаад байдаг. Тэгээд сум орж чаддгүй. Тэгээ өвчлөх ийм асуудал нэг гардаг. Энэ чиглэл дээр эрүүл мэндийн салбар ер нь яаж анхаарах вэ? За эрүүл мэндийн сайд содмын шин зэрэг дууд. Содмын шин зэрэг сайд чуулгаар. Шадар сайд амар сайхан эрүүл мэндийн сайдад дуудна. Ягт өнөөдөр цаг үеийн шинжтэй асуудал хэлж байгаад нэрүүл мэндийн сайд чуулганд ярьдгүй. Ажлын хэсгээс нэрүүл мэндийн салбар юм байна уу? За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жамбалын Ганбаатар Хассуурын Гавыг Салдангийн Одон Туяа нарын урилгаар Баянгол дүүргийн 21-23 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гээ. Эрх мөндөд баянголчууд та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэж өрөөё. Зөөлөх Баянголоо. Аа тий төрлөх үү? Би чинь 77 дугаар суралцдаг гэсэн юм байна. Баянголын уугуул хэрэг. За. Баянголчуудаа хамгийн сайн сайхан бүхнийг улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс хүсвэрэй. За, содмын чин зэрэг сайдыг хүлээж чинь сарангэр сайд чин зэрэг сайдыг дуудая. Намайг дуудаад ирэхгүй юм байна одоо. За, чин зэрэг сайдыг 10 минут хүлээж чинь. Содмын чин зэрэг сайд улсын хурлын чуулганы хурлын дээр дуудаж байна. За чин зэрэг сайдыг ирэхгүй бол цалингийн хасах шийдэл оногдуулна. За сайн байнгын амар сайд хариулъя. Дэгийн тухай хуулиар хариуцт тооцох ямар зохицуулт байна аа гэж. За даваасрын сайдын асуусан эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний талаар эрүүл мэндийн яам нэг орн нутгийн эрүүл мэндийн газрууд холбогдох байгууллагад хамтарч ажиллаж байгаа. Улсын онцгой комиссийн хуралдаанаар бас салбарын сайд нарт үүрэг даалгавар өгсөн. Салбар хоорондын уялдаа холбоог хангах ялангуяа энэ өвжилтийн хүндрэлтэй нөхцөлд иргэд малчдыг отор нүдлэр явхаас гадна за мөн одоо бусад цаг үед ч гэсэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг ямар нэгэн саад бэрхшээлгүйгээр түргэн шуурхаа хүргэх энэ ялангуяа
хэвтэрт болон одоо бас хүнд өвчтөө эмчилгээнд байдаг иргэдэд эм тариа эмчилгээ онцлогооны үйлчилгээг цаг алдалгүй хэрэгтэй холбоотой зохион байгуулалтын ажлыг хийж ажиллах шаардлагатай арга хэмжээнүүдийг авч ажиллахыг эрүүл мэндийн сайд За сэрэн бүлийн даваа сэрэн гүшүү. Амар сайхан сайда одоо яг өөрөө хийлээд байгаа шиг тэр нэг очиж хурж үйлчлэхэд зарим сум цэцэрлэг энэ төр бол эмнэлгийн тэрэг нь модцсон. Тэгээ нөгөө цастаа зудаан одоо хөрсөн энэ хатуурсан газар энэ төр бол явж чадахгүй хурж чадахгүй болчиход байгаа юм байна. Одоо л их тийм болчиход байгаа юм байна. Тийм учраас тэр машин тэрэгний асуудлуудын таа ууд бас энэ яг зуд бүр хүндэрсэн байгаа сумдын хувьд бас нэг анхаарал төлш шатхуун дээр нь дэмж хүнд байд юм уу юу? Одоо ч нөгөө төлш шатхуун өндөр болсон. Тэгээ нөгөө төлш шатхууны зардлаа дийлэхгүй болчиход байгаа юм билээ. Энэ чиглэл дээр бас эрүүл мэндийн яамтай холбогдоод та бүгд анхаараач ээ гэж би хэлэх гээд байгаа. За, Батман юм уугийн Батэрд нэг шүү.